Нартай ч юм уу, сартай ч юм уу өдөр намайг үзэх гээд байгаа дээрээ татаж хэрэгтэй. Ингээд бид хоёр ер нь ингээ хичээлээ тараад, манай найз бид хоёр ингээ хичээлээ тараад ирээд ийм гоё юм авсан байгаа. Манай чи одоо нэгдүгээр, тэгээд ер нь бол хичээлийн зай өгөх гээд юм авсан байгаа. За, эхнийх нь болохоор ийм тамга байна. Хэдүүл одоо туршилтаар дарж үзье л да. За, энд нэг ийм нэг цаас байна за юу. Ингээд чи ингээд барьж явах юм уу? Яг ингээд ийшээ харуулад. За, яг ингээд дарж үзэх. Одоо ингэж ингээд дарчихна. Ингээд ямар за гоё болж байна. Иймэрхүү гардаг. Ингээд ийм жижигхэн тамга шиг авсан байгаа. За, дараагийнх нь болохоор ийм самбар авсан байна. Энийг зовлж үзье. Аймар гоё санагдаж. Тэгээд энд нэг хоёр жижигхэн сарамцтай байсан. Тийм ээ. Манай нэг эцэг маань бичлэгээ хийхгүй байх та. Утасныхаа бичлэгийг хүлээг нь юм даа би. Би нээрээ итгэлийн мөрөөдлийг хүслийг биелүүлсэн шүү дээ. Ингээд наа чи ингээд ийм YouTube дээр зориулаад шүү дээ. Ингээд яг нэг утас зардаг дэлгүүр дээр ороод тэр утасныхаа тухай яг ингээд бичлэг хийх мөрөөдөлтэй байхгүй юу? Би тэгээд синема дагуулж байгаад хийлгэсэн шүү дээ бичлэгийг. Энэ дээр бас юм байна. Хийц. Эндээс ингээд аваач. За. Энэ ард ингээд наалт юм байна хартаа. Ингээд энэ самбар юм чи наалтгүй яа. Энэ дээр наалт юм. Энэ дээр нь наалт юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Энэ надаа өмнө нас нэг ийм ингээд самбар байсан байхгүй. Энэ надаа ингээд энэ талдаа наалдаад нөгөө талдаа ингээд наалддаг байхгүй юу? Ингээд гүү ингээд хартаа ингээд бүр наалддаггүй. Тэгээд би ингээд энэ самбар жоохон яараад ийм бишэн самбар авсан. Ардаа ийм ингээд цохоогоор бичих боломжтой. Энэ дээр ийм пластмассаар бичих боломжтой. Ийм би тодруулагч авсан. Энэ тодруулагч дууссан. Гэхдээ би өнгийг яг аймар шалгаж үзээгүй. Хоёулаа нээрээ өнгийг шалгаж үзээгүй юм биш. За, дөрөв. Тийм. За, хоёулаа одоо өнгийг шалгаж үзье. Аймар гоё, би энийг усан гардаг л хасаа гэж аймар хүсэж байна. Усан гарвал гоё. За, энэ дээр та саяны норд дээр эхлээд ягаан өнгийг туршиж үзье. Аймар гоё бүдэг гараасаа яг энэ шиг ийм гарвал аймар гоё ярих гээд байна. За, одоо би ингэж. Аймар гоё юм байна. Яг энэ өнгөөр орж шээ. Яг энэ шиг өнгөөр гардаг юм байна заа юу. Бүр оруулчих. За. Тэгвэл одоо штэ чи энэ хоёр өнгөөр зур. Би энэ хоёр өнгөөр зуръя. Миний тодруулагч бүр яг дуусаад баларч ирсэн юм а би. Аа. Энэ яг өнгөөрөө гарч байна, аймар гоё. Нэг та. Оо, энэ шаран шаран бас гоё юм тий. За, одоо би хамгийн сүүлийн энэ малбар шар өнгөөр зурж үзье. Малбар шаранаас дайжгүй юм байна. Ямар гоё тодруулагч авчваа би. Тэ? Одоо чи энийг ийшээ оруулна. Энийг ийшээ оруулаад, энийг ийшээ оруулна. За, тэ? Нэг иймэрхүү өнгөнүүдээр энэ гэрэл нь аймар ойгоод байх юм. Яа марч бэ? Нэг иймэрхүү л Дараачих нь самбар дээрээ самбар дээр зурах шохоо авсан. Ийм өнгө өнгийн шохоо авсан. Ингээд ингэж ингээд зурж үзүүлээ. Наас бид тэр нөө цагааны нов. Цагаан нохоо мартсан байлээ. Ингээд дан ийм өнгөт шохоонууд авсан байлээ. Гэхдээ энэтэй ингээд цагаантай хамгийн ойрхон гэвэл нэг ийм бор ч юм уу. Би одоо багш дээр жишээлбэл заяа. За, би ингэж. За, багш яг ингэж хэлдэг байхгүй. Ингэж ийгээд. Сайн гарахгүй. Сайн гарахгүй. За, тэгвэл одоо чи муу юм. Ингэж яагаад яг Яг энэ дээр бол сайн гарахгүй. Харин аймар муу гараад тах яах вэ? Энэ хөлөг самбар авсан. шүү. Байли та фломастер гарвал зурвал гараад нарах үү. Яа, тийм биш тий. Арилга. Яана. Гэхдээ нэг тийм арилахгүй юм. Байли та. За, чи зураад үз. Гэхдээ жоохон бүлэг унаг болохоор тэгээд байгаа юм болов уу? Ямар тэнэг юм бэ бид хоёр. Юу тийм. Оо хөөрхий. За, гэхдээ зүгээрээ санаа зовох хэрэггүй. Энэ ямар тийм? Жоохон хон үүрээд ш. Тэгээд тий. Байж би нурахгүй. Нөө самар дээр айгүй сайн гардаг тий. Тийм. Бүр гарахгүй шүү дээ. Наач холигдооч. Ямар тэнэг юм бэ энэ чинь шавхаа гарахгүй байна. Би зүгээд тэгээд шал тийм шавхаа авсан бол таарч байна. Тийм л. За, гэхдээ яг би уус юм гардаг тийм самбар. Энийг манай ангийн хүүгүүд нэрээ ната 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 ната. Харин тий. За, би тэгээд ийм хамгийн сүүлийн хоёр бүтээгдэхүүн болох ийм юу шивээс авсан байгаа. Ийм 280 ширхэг шивээс. Гэхдээ ийм нэг ийм охидод зориулсан эрвээхэй. Хүүгүүд Би танарт яг ингээд нэг нэг хуудсаар нь харуулъя. Ингээд нэг хуудас нь бол байхгүй. Ингээд би харуулсан. Ингээд ингээд хамгийн сүүлийн аймар тэнэг хар даа. Харин тийм. Ийм аймар тэнэг. Тэгэхээр энийг нь бол харж үзээд байгаа. Энийг бол огт харж үзээгүй. Одоо хамтын аймар гоё би харагдаж байна надад. Аймар зэвүүн юм байна. Аймар зэвүүн хар даа. Йоо. Энэ бас аймар Оо, энэ ямар гоё юм. Тэд нар аймар хөөрхөн. Яг ийм төгслөөс cute юм байна. Ийм төрлөөс нь авсан бол бас тий. Аа. Ийм юм алчих штэ. Хүү хар даа. Йоо, алж юм уу? Эндээс бүр өөлөх юм бүр огт алгаа тий. Өөлөх юмгүй аймар гоё юм байна. Энэ тэгээ ер нь ингээд ингээд 2500. Нэг нь 2500, ингээд нийлээд 5000. Тэгээд ард нь бас ингээ хэрэглэх заавар нь байгаа. Энд ингээ хэрэглэх заавар нь байгаа. За, ингээд эхлээд ингээ гэлгэр утаа заяа тэрийг аваад ингээд энэ дээр нааж хагаад салфеткаар ингээд харчаад тэгээд нойтон чихтэй чихтэй юмар харчаад болоо. За, ер нь бол аймар гэхдээ энэ дээр аймар урам хугарч байна. Харин тийм ээ. Энийг би ингэж харчаал аймар. Яг энэ нь бол аймар муу юм. Харин энэ нь бол муу. Энэ дээр нь зурж үзээгүй. Энэ дээр нь зурж үзье. Айгүй тод. Энэ нь бол гайгүй юм байна. Нөө энэ дээр бол сайн гарах нь ойлгомжтой л доо. Йой. Хайрын юм. За, би гэхдээ Temu-гээс захиалж нөө. Тэгээд Гуравны тавны гурав. Тавны гурав, тавны гурав чи үгүй. Тэмцүүг ол гэвэл тэмцүү гэвэл хэд ингэж байна. 16 байна. Хар даа. Энэ ингэж гарч байна. Гэхдээ би аймар хүлэгдэлтэнд аймар харамсалтай байна. За, эднэрийг бол хаанаас авсан бэ гэхлээр Азатаас авсан байгаа. Юун дээр энийг зарж байгаа хүн нь үзсэн бол энэ самбар дээр Энэ за оноо өгье заяа хоёулаа. Энэ за эхлээд энэ шивээс өгье. Шивээсэн дээр бол За, яг энэ төрлийн дээр. Энэ дээр болохоор би 10-аас 10-ыг өглөө. Чи энэ чи за энэ 10-аас 10. Айгүй гоё. Энэ дээр Энэ жоохон сүүлийн хууц мууцсан жоохон сонин байгаа бол би 7. 10-аас 7. 5. За, энэ самбарт бүр аймар урам хугарлаа. Гэхдээ яг хөө бас гайгүй гоё гардаг. Тиймээс нэг за нэг 7.5 оноо өглөө. За, би за 7. За. За, одоо энэ шохоо. Шохоо. Шохоо сайн гардгийн. Гэхдээ болохоор энэ юун дээр бол гарахгүй байна. Тэгэхээр энийг ер нь бол юм ер нь тийм том самбар мамбар дээр л харин тий би одоо яг энэ дээр нөгөө ингээд наадаг самбар аваад наая гэж бодож байгаа. Эсвэл энд нэржээ. Харин би нөгөө Temu-гаас захиалъя гэж бодож байгаа. За, тэгээд ямартай ч энийг бол яг өнөөс аймар сайн гардаг. Нөгөө нэг юу лээ Манай багшийн хэрэглэдэг. Нөгөө нэг тийм юу байдаг даа. Тийм. Наалдаад байдаг. байдаг. За тийм, би тэгээд энийг бас энд бас гайгүй гоё сайн гардаг. Ер нь бол энэ дээр л муу гараад байгаа болохоос аймар сайн гардаг. Манай багшийн хэрэглэдэг болохоор би энэ 10-аас 9.5-ыг өгье. 10-аас 9.9. Нэг оноо. За. Тийм. За. За тэгээд тодруулагчинд бол ерөөсөө 10-аас 10, энд бүр хайр зарлал аймар гоё. Аймар гоё, энд бүр хайр зарламаар байна те. Тэгээ уг нь а тийм. Аа энд бол энэ бас хөөрхөн л юм билээ. Тэгээ яг вэ нэг 10-аас 9 оноо. За би ч гэсэн. Уг нь бас ийм авах гэжсэн заяа. Аха, ийм юу. Энэ байгаа. Ингээд надад уг нь байдаг байхгүй. Ингээд миний хичээлийг би тэгээд энэ дээрээ ер нь бол ингээд гуашаар ер нь ингээд зураг зурчдаг байхгүй юу. Тэгээ дуусаараа авъя. Зураг зурчдаг. Тэгээд ер нь бол ингээд үлдээ уцалд нь байгаа. Тэгээд тэгэхээр энэ дээр ер нь бол дуусгаар нь авъя гэж ээ хүүр. Харуулаа гуай суух юм. Ээ хөөр миний гуаш дууссан шүү дээ. Бас миний биер дууссан шүү дээ. Би чи ямар мэдрэл юм бэ? Энэ хөөрхөн байгаа. Наа чинь по. Надаа тэгээд баяртай.